Сайн байна уу? За энэ видеон дээр survival analysis-ийн Cox regression аргыг ашиглан хэрхэн амьдрах чадварын шинжилгээ хийх вэ? За үр дүн хэрхэн тайлбарлах вэ? Талаар авч үзэх болно. За энд ашиглах дата нь CVD буюу зүрх судасны өвчнгүй. За 50-аас 79 насны нийт 68 хүний 10 жилийн хугацаанд тандалт хийн. За зүрх судасны өвчнөр өвжүүлсэн хугацааг тэмдэглэсэн ийм дата байгаа. За мөн нөлөөлж болох хүчин зүйлүүдийг мөн тэмдэглэсэн. За тэгээд энэ датаг ашиглан 10 жил болоход хэдэн хүн өвжүүлсэн болон за өвчлөх хүртэлх зарцуулах хугацаанд даралт болон за сахар зэрэг эдгээр хүчин зүйлүүд нөлөөлж байна уу гэдэгт анализ хийж үзье. За энэ дээр за хувьсгчтайгаа танилцах юм бол за мэдээж энэ дээр ID байгаа. За энэ дээр T буюу CVD үүсэх хүртэлх жилүүд буюу өвчлөх хүртэлх зарцуулсан хугацааг жилээр оруулсан байгаа. За энэ sense гэдэг sensor болсныг нь тэгээр за болоогүйг нь нэгээр инхүү кодлсон байгаа. За цаашид бол CVD гэж ярих болно. За DG гэсэн энэ хувьсгч нь тандалт дуусах үед CVD үүсээгүйг нь тэгээр stroke буюу харвалтыг нэгээр за энэ дээр титэм судасны өвчлөл үүснэг бол 2-оор за бусдыг нь бол 3-аар гэх мэтлэн ингээд тэмдэглэсэн ийм дата байна. Хүйсний хувьд эмэгтэйг тэгээр эрэгтэйг нэгээр кодлсон байна. За тамхи татдаг хэсгийг нь хамаараа тамхи татдагг тэгээр татдгийг нь нэгээр ингээд кодлсон байна. За BMI гэсэн ийм хувьсгч байгаа. Body mass index байгаа. За энэний хувьд болохоор энэ төсүүдийг нь оруулж өгсөн. За жишээ нь биеийн өндрийн үржүрт хуваасан юм утга байгаа. За 60 кг жинтэй 160 см өндөртэй бол 60-ыг байхад 1.6 хуваасан буюу 23.4 болно гэсэн үг. За ийм индексүүд байна. За SBP буюу энэ дээр систолын цусны даралт гэсэн байсан. За би тодорхой нэр томьёог сайн мэдэхгүй. За LACR буюу шээсний альбумын креатинин харьцаа гэсэн. За их байвал шээсээр уурга алдаж бүрдэх чихрийн шижин өсч байгааг илэрхийлнэ гинэ. За LTG нь цуснд сахарын тригглицеридын түвшинг логарифм хэмжилсэн утга байгаа. За AGE болохоор насыг тоогоор оруулсан. За HTN нь өндөр даралтгүйг нь тэгээр өндөр даралттайг нь нэгээр кодлсон. За DM нь болохоор сахартай эсхийг сахаргүйг тэгээр сахартай нэгээр ингээ кодлсон ийм дата байна. За ингээд энэ датанд анализ хийж үзье. За анализснийхээ survival хэсэг рүү орон за Cox regression хэсэг рүү орно. За энэ дээр time руу мэдээж time хувьсгч оруулна. За энэ дээр time хувьсгч оруулсан. За status дээр цензуртэй болон event тусныг илэрхийлсэн. Энэ sensor гэсэн хувьсгчийг оруулж өглөн. За энэ sensor хувьсгч нь болохоор энэ DG гэдэг энэ хувьсгчийг багцлсан хувьсгч байгаа. За хэрвээ sensor хувьсгчийг оруулах юм бол энэ дээр define хэсэг дээр нэгийг оруулж өгнө гэсэн үг. За харин за энэний оронд sense хувьсгчийн оронд энэ DG гэсэн энэ хувьсгчийг мөн оруулж өгнө. За энэ DG хувьсгчийн хувьд 1 2 3 гэж кодлсон утгыг event гэж тооцноо гэх юм бол 1-ээс 3 гэсэн утгыг event гэж тооцноо гэд ингээд continue дарахад болно гэсэн үг. За covariates дээр таамаглах хувьсгчүүдийг оруулж өгдөг. За энэ дээр sex, smoke, body mass гэдэг эдгээр нийт 9 хувьсгчийг оруулж өгье. За эдгээр хувьсгчийн төрөл нь бол за энэ дээрээс sex, smoke зэрэг эдгээр хувьсгч бол категорикал хувьсгч байгаа, ангилж өгсөн хувьсгч. За мөн энэ нас эдгээр хувьсгчд нь болохоор тасралтгүй хувьсгчуд байгаа.
За тоон хувьсгчид гэсэн үг. Энэ ковариац дотор тасралтгүй хувьсгчийг оруулсан ч болно, категорикал хувьсгчийг оруулсан ч болно. За гэхдээ тасралтгүй хувьсгч тохиолдолд тайлбарлахад уг нь амархан байдаг. Алдаа гарах эрсдэл бага гэсэн үг. За гэхдээ энэ дээр тасралтгүй болон категорикал хувьсгчид бүгдийг нь оруулж өгсөн. За методын хувьд за enter аргаар нь орхий. За таамаглах хувьсгчүүдийг загварт оруулах арга нь enter-аар сонгосон. За enter арга нь болохоор бүх хувьсгчийг нэгдүгээр ингээд оруулан forced enter метод буюу албатан оруулах арга гэж орчуулад байдаг. За эсвэл энэ дээр sex-ийг оруулаад дараа next дараа smoke-ыг оруулаад гэх мэтчлэн ингээд нийт 8 блок үсгээд ингээд оруулж бас болно. За ингэж нэг бүрчлэн оруулан next дарж ингэж болдог. За бид нар болохоор ингээд нэг дор оруулаад ингээд тооцоолж үзье. За энэ strata нь болохоор давхархтай тохиолдолд хазарт функшн болон амьдлт хөв зэргийг нь харахын тулд ашигладаг. За энэ тухай бол энэ видеоны өмнөх видео Kaplan-Meier арга дээр тавьж тайлбарласан байгаа. За энэ дээр тайлбарлахаа орхий. За категорикал. За энэ дээр категори хувьсгчийг тодорхойлж өгдөг. За энэ дээрээс sex за мөн энэ биш. За мөн ямар хувьсгч байгаа вэ? За сахартай эсэх. За мөн тамхи татдаг эсэх. За мөн энэ даралттай эсэх гэсэн энэ дөрвөн хувьсгчийн хувьд категорикал буюу ангилсан хувьсгч байгаа. Энэ дөрвийг графикаар туршилж харахыг хүсэхгүй байгаа бол тодорхойлж өгөхгүй байсан ч болно. За гэхдээ үр дүнг тайлбарлахад хялбар байх үүднээс суур утгыг тодорхойлж үзье. Энэ контраст гэдэг энэ дээр явах юм бол кодлсон хувьсгчийн регрессийн коэффициентийн тайлбар нь энэ контрастыг хэрхэн тодорхойлсноос хамаардаг. За энэ дээр индикатор бол хамгийн их ашигладаг арга байгаа. За даамын кодон байгаа гэсэн үг. Таамаг хувьсгч тус бүрийн суур хувьсгчтайгаар харьцуулдаг. За энэ аргыг сонгоё. За сонголтоос хамаарат регрессийн коэффициент өөр гарах боловч үр дүн бол ер нь бол адилхан гарна. За тэгэхээр энэ индикатор аргыг ашиглая. За энэ reference категорийг жишээ болгоод тайлбарлах юм бол за энэ дээр last-аар нь орхих юм бол хамгийн сүүлчийн утга нь шалгуур бүлэг болдог. За юу гэсэн үг вэ гэхээр за энэ дээр DM гэсэн хувьсгчийн хувьд тайлбарлах юм бол сахартайг нэгээр сахар хөөг тэгээр кодлсон last нь нэг байгааз. Тэгэхээр энэ дээр нэгээр кодлсон сахартай бүлэг шалгуур бүлэг болно гэсэн үг. За тэгэхээр үр дүн тайлбарлахдаа сахаргүй бүлэг нь сахартай бүлэгтэй харьцуулахад за зүрх судасны өвчлөл үүсэх хүртэлх зарцуулах хугацааны relative хазаарц буюу харьцангуй аюул нь хэд дахин их байна гэх мэт тайлбарлана гэсэн үг. За харин энэ дээр first гэд change хийх юм бол хамгийн ихний утга буюу энэ дээр sex эмэгтэй тэгээр эрэгтэйг нэгээр за энэ сахаргүйг нь тэгээр сахартайг нэгээр гэсэн үг. Тэгэхээр тэгээр кодлсон нь шалгуур бүлэг болно гэсэн үг. За тэгэхээр ингээ first-оор нь өршлөөд ингээд үр дүнг тайлбарлахдаа бол сахартай бүлэг нь сахаргүй бүлэгтэй харьцуулахад гэсэн ийм тайлбар орж ирнэ гэсэн үг. Энэ нь илүү эвтэйхэн байгааз. За сахартай бүлэг нь сахаргүй бүлэгтэй харьцуулахад зүрх судасны өвчлөл үүсэх хүртэлх зарцуулах хугацааны за relative хазаарц буюу харьцангуй аюул нь хэд их өндөр байна гэх мэт шиг ингээд тайлбарлахад ингээд эвтэйхэн байгаа учраас би энэ first руу өөрчлөлөө. За энэ бол маш чухал байгаа. За альгээр нь сонгосон үр дүн бол адилхан гарна. За тэгтээ тайлбарлахдаа алдаа гарахгүй тулд энэ дээр жоохон анхаарч өгөх зөв байдаг. Continue дарахад болно. За plots-ийн хувьд за энэ дээр за эдгээр survival hazard за энийг нэг тайлбарлаад байдаг юм да. За гэхдээ яг ингээд чеклээд ингээд оруулаа. За ингээд чеклээд шууд continue дарж болно. За хэрвээ ингэж дарсан тохиолдолд тус тусын хуримтлагдсан зүрэг mean буюу дунджаар графикийг төрсөлж өгдөг. За харин тодорхой хувьсгчийн плотыг зурж харахыг хүсэж болно. За өөрөөр хэлэх юм бол 50 настай, тамхи татдаг, сахартай, шисний альбумингаратаны харьцаа 4 байгаа хүний хувьд хүйсний хувьд англин графикийг нь харахыг хүсэж болно. За саяныхаа жишээг одоо жишээ болгон тайлбарлан оруулж үзье. За насны хувьд 50. За age mean-ийн хувьд value нь 50 байгаа. За change тамхи татдаг те. За smoke нь тамхи татдагыг
Татдгүйг нь тэгээр, татдгийг нь нэгээр асуумсаа татдаг нь нэг. DM гэсэн хувьсгч маань ханаа. За DM-ийг сахаргүйг нь тэгээр, сахартайг нэгээр бодсон учраас нэг change. За LACR буюу нэг шэсний кретаны харьцаа 4 байгаа. Энэ нь болохоор 4 гэж өгөөд ингээд change гэх гэсэн үг. За ийм байгаа хүний хувьд. За хүйсний хувьд ялгаа байна уу гэдгийг хүйс гэсэн хувьсгч эш нь оруулж өгнө гэсэн үг. За энэ хувьсгчаа эш нь оруулж өгөөд ингээд континент дарах юм бол график тус тусны графикийг төрсөлж харуулж өгдөг. За ингээд за save дээр эдгээрийг кодлох юм бол эдгээр утгууд нь энэ data VVR-д ингээд товсгчлуулаад хадгалагддаг. За энийг хадгалалгүйгээр орхиё. За option дээр за энийг чеклээд за мөн энийг чеклэж өгье. Энийг чеклснээр бол тус тусын рискийг хэвлэж өгдөг. За энэ бол мэдээж 95% итгэх төвшнийг ингээд тайлбарлаж байна. Чеклэж байна гэсэн. За ингээд continue. За ингээд ерөнхийдөө бол тодорхойлтуудыг оруулж өгсөн. За ингээд окей дарахад бол үр дүн хэвлэгдэнэ. За үр дүнг ингээд харах юм бол за энэ дээр case professing summary гэсэн байгаа. За нийт бол 68 хүн байсан. 35-38 68 хүнээс 33 нь ингээд event болсон байна. За зүрх сүнсний өвчин өвчлсөн гэсэн 33% нь 33 нь. За хавлцсан 35% нь бол censored байна. За энэ дээр хараа төвсгчийн хувьд болохоор CVD үүсэх хүртэлх жилүүд байгаа. За энэ хүснэгтэн дээр бол категори хувьсгчаар тодорхойлж өгсөн энэ 4 хувьсгчийн тус тусын энэ дээр давтамжуудыг нь за мөн энэ дээр дами кодыг харуулж өгсөн байна. За ингээд доошлие. За энэ дээр блок 0 beginning блок нь болохоор энэ дээр Omnibus тест нь загвар дататайгаа хэр зөвхөмжтэй байгааг хэмждэг. За энэ дээр 255,947 гэсэн утга байна. За энэ утга нь бол таамаг хувьсгчдыг огт оруулж тооцоолоогүй байх үеийн утга. Бөгөөд за энэ утга бол ерөнхийдөө баг байх тусам загвар сайн загвар тооцоологддог. За харин блок 1 болоод ирсэн. За блок 1 дээр за энэ дээр болохоор enter аргаар таамаг хувьсгчуд буюу хаврацуудыг оруулж тооцоолоход 222,288 болсон байна. За энэ дээр 255,947-оос 22,288 гасахад энэ дээр 33,666 өөрчлөгдсөн байна гэсэн үг. За энэ утгыг бол likelihood ratio гэж нэрлэдэг. За HNDF бол блок 1 дээр хувьсгчийн тооноос блок тэг дээр байгаа хувьсгчийн тоог хассан утга байгаа. За энэ дээр болохоор 9 гэсэн байна. За энэ дээр өөрчлөгдсөн хувьсгч байхгүй 9-өөс тэгийг хасаа 9 хаснаа гэсэн үг. За significance за бүгд тэг манганы тэг энэ дээр тэг манганы тэг гэдэг энэ дээр ач холбогдолтой гарсан. За мөн энэ дараагийн энэ хүснэгтэн дээр юу харагддаг вэ гэхлээр за Cox regression коэффициентууд буюу за эдгээр эндээс энэ шинжилгээний загвар томьёоллыг эндээс харж болно. За энэ дээрээс харах юм бол B гэсэн энэ багнанд регрессийн коэффициент за SC стандарт алдаа WALT тест за DF significance за мөн EXP B болон энэ relative хазаартсан 95%-ийн итгэх завсрыг харуулж байна. За энэ хүснэгтнээс загварыг ингээд томьёолвол юм болно. За энд регрессийн коэффициент энэ B нь хувьсгчдийн ач холбогдлыг илэрхийлж байгаа бус загвар дээр бусад хувьсгчдтай хамаарлыг илэрхийлнэ. За харин утга нь энэ дээр эерэг байгаа бол хазаард өсөхийг за хасах байгаа бол хазаарт буурахыг илэрхийлдэг. За энэ валдын хувьд загварт оруулсан бие даасан хувьсгчд эдгээр хувьсгчдийн хувь нэмрээ илэрхийлэх
илэрхийлдэг. Энэ дээр энэ sex, smoking, за мөн энэ LACR гэсэн энэ хувьсгчдийн хувьд болохоор энэ contribution буюу загварт оруулсан хувь нэмэр нь бусад тасаа ингээд өндөр байгааг харж болно. За хэрвээ энэ Regression коэффициентийн абсолют утга өндөр бол энэ Walt тестийн оронд бол likelihood-ыг ашигладаг байгаа. За энэ дээр significance-ыг харъя. За энэ дээр CVD үсэх хүртэл зарцуулах хугацаанд ач холбогдолтойгоор нөлөө үзүүлж буй таамаг хувьсгчд нь тэг 105-аас бага байгаа. Хүйс энэ smoking буюу тамхи татдаг эсэх. За мөн энэ дээр body mass index. За энэ дээр энэ LACR гэдэг энэ дөрвөн хувьсгчл ач холбогдолтой гарсан байна. За эдгээрийг тайлбарлах юм бол за хүйсэгдлээ тайлбарлая. За хүйсний хувьд буюу энэ significance нь 1000-ны 3 буюу ингээд ач холбогдолтой гарсан байна. Тэгэхээр хүйсний хувьд шалгуур бүлэг нь бол тэг байгаа. За тэг гэж кодлсон эмэгтэй учраас эрэгтэй нэмэгтэйтэй харьцуулахад CVD үсэх хүртэлх зарцуулах хугацааны хазард ratio 3/1661-ээр их байна. Буюу энэ дээр 95% нэтгэх савсар нь 1555-аас 8/637 байна. Буюу эмэгтэйтэй харьцуулахад эрэгтэйгийн харьцангуй аюул бол өндөр байна гэж ойлгож байна. За smoking-ийн хувьд за тамхи татах хэсгийн хувьд болохоор шалгуур бүлэг нь тэг гэж кодлсон тамхи татдаггүй бүлэг учраас тамхи татдаггүй бүлэгтэй харьцуулахад CVD үсэх хүртэлх зарцуулах хугацааны хазард ratio нь 3/1554 их буюу энэ 3/1554-өөс нэгийг хасаад 2/1554 буюу 255% өндөр гэсэн үг гэж ойлгоно. За энэ дээр body mass index-ийн хувьд мөн 1000-ны 32 буюу body mass index 1/1-ээр нэмэгдэх бүрт CVD үсэх хүртэлх зарцуулах хугацааны хазард ratio 1000-ны 75-аас хасах нь 1-ийг байх юм бол 1000-ны 75-аар их буюу 7% өснө гэж ойлгох нэ. За мөн LACR гэдэг энэ хувьсгч нь шээсний альбумин креатинийн харьцаа байгаа. За 1/1-ээр нэмэгдэх бүрт CVD үсэх хүртэлх зарцуулах хугацааны хазард ratio нь 1000-ны 498-аас 1 буюу 1000-ны 498-аар их буюу 49.8% өснө гэж тайлбарлах нэ. За энэ дээрээс хасах утгатайг яаж тайлбарлах вэ? За энэ дээр өндөр даралттай хэсэг буюу HTN хувьсгч байгаа. Энэ нь хасах 1000-ны 589 гарсан байна. За энэ нь HTN хувьсгчийн хувьд болохоор өндөр даралттай бүлэг нь өндөр даралтгүй бүлэгтэй харьцуулахад CVD үсэх хүртэлх зарцуулах хугацааны хазард ratio. За энэ дээр хасах утгатайг яаж тайлбарлах вэ гэхээр жишээ нь энэ өндөр даралттай хэсэг нь хасах гарсан байна. За энэ дээр HTN хувьсгчийн хувьд болохоор өндөр даралттай бүлэг нь өндөр даралтгүй бүлэгтэй харьцуулахад CVD үсэх хүртэлх зарцуулах хугацааны хазард ratio 1555-аар их буюу энэс нэгийг хасах юм бол 1000-ны 445 за 44.5%-аар бага гэж тайлбарлана. За харин энэ дээр ээж гэсэн хувьсгч байгаа. Энэ бол тасралтгүй хувьсгч байгаа. За насыг тоогоор оруулаад ингээд тасралтгүй хувьсгч байгаа. За тиймээс 50-аас одоо энэ шинжилгээний хувьд 50-аас 79 насны хүмүүсийн хувьд нэг нас нэмэгдэх тусам за CVD үсэх хүртэлх зарцуулах хугацааны хазард ratio нь 104 дахин өснө гэж ойлгож болно гэсэн үг. Тэгэхээр 10 нас нэмэгдэхэд экспоненциал функц учраас 104-ийн 10 зэрэг 145-аар нэмэгдэнэ гэж үзэгнэ. За энэ дээр survival table байна. За оршин тогтнох хүснэгт хэрхэн тооцоологдсныг ийхүү хүснэгтэй харуулж байна. За 50-аас 79 настай зүрх судасны өвчнгүй хүмүүст тандалт хийсэн. За ингээд 1.2 жил болоход
99.3% зүрх судасны өвчин үүсээгүй. За үүсэх аюул нь 7% байсан бол за энэ дээр доошлоод 5 жил болоход за 67.1% нь зүрх судасны өвчин үүсээгүй буюу 67.1 гэн CVD үүсэхгүй байх хоригдлогцсон үе болно. За харин CVD үүсэх хоригдлогцсон үе нь 39.8 байна гэдгийг инхүү харж болох нэ. За энэ өснөгтний хувьд болохоор энд дараах эдгээр болоотуудын утгуудыг харуулж байгаа. За энэ дээрээс харах юм бол за эхлээд миний хувьд графикийг төрслээд дараа нь энэ дээр паттерн буюу энэ паттерн value-ийн хувьд 1 2 гээд энэ дээр өмнө бид тодорхойлж өгснөөр нөгөө 50 настай буюу 50 настай одоо энэ дээр харахаа ээж нь 50 мөн энэ дээр сахартай хүний хувьд за мөн альбумин креатинин хэмжээ энэ дээр 4 байгаа ийм хүмүүсийн хувьд хүйснээс нь хамааруулаад ангиллан графикийг зурж харахыг хүссэн байгаа. За энэ утгуудыг энд харуулсан байна. За тэгэхээр эхлээд бол миний хувьд харуулсан гэсэн үг. За Y тэнхлэгийн дагуу CVD үүсээгүй байх хоригдлогдсон хувь. За X тэнхлэгийн дагуу зүрх судасны өвчин үүсэх хүртэл хугацааг оруулан за кавирацуудын дунджаар инхүү survival function-ыг төрсөлжээ. За саяны survival table-ийн survival багандах утгаа гэсэн үг. За survival function-ыг энэ дээр pattern 1-2 гэсэн байгаа. За энэ дээр нөгөө 50 настай, тамхи татдаг, сахартай, шасны альбумин креатинин харьцаа 4 байгаа хэрэгтэй эмэгтэй хүмүүсийн хувьд төрсөлсөн гэсэн үг. За энэ дээрээс харах юм бол эрэгтэйг улаанаар эмэгтэйг цэнхрээр төрсөж харуулсан байна. За харах юм бол эрэгтэй нь 6 жил болоход 18% хавцаа, за эмэгтэй нь 6 жил болоход 60% хавцаа CVD үүсээгүй байх нэ гэдгийг харж болно гэсэн үг. За энэ дээр 1 minus survival function буюу энэ дээр нэгээс survival function-ыг minus хийж өгсөн юм утгаар мөн график төрсөлсөн байна. За энэ дээр cumulative hazard гэд энэ дээр CVD үүсээгүй хуримтлагдсан хувийг мөн графикаар ингээ харуулна гэсэн үг. За саяны survival table-ийн энэ дээр cumulative хазаартын утгыг энэ дээр төрслөн харуулсан байна гэж ойлгож олно. За мөн энэ дээр cumulative хазаартыг за эрэгтэй, эмэгтэй гэс нь хамааруулан мөн харуулсан. За энэ дээр харах юм бол эрэгтэй нь эмэгтэйгээс илүү зүрх судасны өвчин үүсэх хувь өндөр байна буюу хоримтлагдсан аюулын өндөр байгааг энэхүү харж олно. Ингээд энэ видеон дээр 50-аас 70 насны 68 хүний 10 жилийн хугацаанд тандалт хийсэн датаг ашиглан Cox regression хийж үзлээ. Баярлалаа.